Тиймээс нөө гэртээ карантинлагдаж би энэ хугацаанд сургуулийн номын сангийн цахим уншлагад нэгдэж байна. Миний өнөөдрийн уншиж өгөх ном бол хүүхдийн зохиолч Дэ Гармагийн Хүсэл мөрөөдлийн тууж 1-р хэсэг. Гайхалтай бөмбөг. Болт нарав хоёр хашин цагаан морондоо сандалтад явж байв. Зуны сайхан өдөр болохоор ногооны өнг ямар хурц гоё харагдсан гэж зүлгэн дээгүр багвахан шартцэг яргуй найгаж манай ангийн бурмаа шиг саваагийн нэгэн ирвэхээ ягааны хумигсан нэлбэн дотор толгоогоо шургуулан үзэх гэж ядна. Болт нарав хоёрыг томоотой яв гэж дохио өгөх гэсэн шиг хашин цагаан морины урт ширүүн сүүл үй үй болтын нүцгэн уяыг ширвээ давхтал болт. За байл доо, би яасан юм бэ гэж уцаарлана. Норов харин өөрөөс нь үдэ анж нэг гараа дурам молгоод хашин цагааны чих тэрхүү дуранд ямар харагдахыг үзэх гэж шагав. Тэгтэл хөгийн юм боллоо. Хашин цагаан гівгэнд зог туссанд манай хоёр игээдэл толгой дээгүр нь давн олсонгүй. Мэр газраас цухах нэг хачин газар төмрийг үнэрлэн бусгах мэт төргөж хаашаач явха байж архив. Чүү, чүү гэж норов гутлаараа давраад ч нэмэр алга. Чүү л дээ, гайгүй шүү дээ гэж болт хушуу царман гуйгаад ч тусыгс алуу. Одоо яа гэх вэ? Хашин цагааныг хачин төмөр гүр сонзороо яг л хүлчсэн юм шиг л огт хөдөлдөггүй. Бой гэж норов санал гаргалаа. Тгий яадаг юм? Термо төмрийг ястай гэж хилэнгүүтээ болт бүр нэг ир хүн шиг морьнийхон хажуу руу гулган буу. Норовч буулаа. Хоёулаа газраас цухуйч байгаа мөнөөхөн төмөр гац шиг юмруу дөхөн очлоо. Тэр хавяас 100 цагийн чийтэй зөөлөн хөрс. Зүлэгний хурц өндрөөс гадна нэг гайхалтай тухайлбал шар тосонд хайрч байгаа зэмтэй жаврааны үнэр гарч байх шиг санагдна. Хүй балдаа, юу нүртэж байна? Хамраа сөхөөд үзээч гэж тис дүргүйхээрэ норов дуу алдав. Харин тийм ээ, яг л имээгийн хийдэг бом мөн дөө гэж бодлтыг шивнтэл. Энэ гадасны доор ямар нэгэн урдын сайн эрийг дэргэд нь идэх гой идэх юм тавиад тэмдэг хийж орхисан биш биз гэж норов гайхлаа. Ямар сайн ирвэ? Яагав дээ? Эмээгийн үлгэрт гардаггүй юу да? Ээж голомт дотроо нүх ухаад идэх уух юм хийж тэмдэг захаа орхидог гээгүй юу? Нэрээ тийм. Эмээ тийм гоё үлгэр ярьж байсан. Одоо хоёулаа яах вэ гэж болт асуу. Юу яах вэ гэж ухаад л үзье. Ийм гоё үнэр гардаг лав. Учиртай гэж норов хэлээд хүсэр хөвтэй хавтгай төмрөөр мөнхөө гадасны шорог болгоомжтой цэвэрлэж эхлэв. Болточ бас эртээ чулуу гарынхаа туслалцаатайгаар шорог аяархан цэвэрлэж эхэллээ. Хашин цагаан хоёр жаалыг нэг хэсэг харж гайхах мэт зогссноо. Зүлэг ногоог ясан нүш болтлон үүтэн шүдэрэ зулгааж эхлэв. Тэрүүхэн хойд ингэр дээр томоо гихчийн хашаан дотор хаан үн я хар яр хийх нэг гэр босож байла. Энэ бол манай хоёрын гэр билээ. Тэр том хашаан хүүхдийн цэцэрлэг барилгын хашаа юмсан. Өвөөгн барилгын манаачийн ажил сумын захиргаа төмөсөн.
Ийхүү өнөөдөр нүүжээ. Харин доод гол руу чөдөртэйгөө дигээд алга болсон хашин цагааныг заавал олж ирж барилгын хашаан дотор нь тавь. Дэлхийн ногоо мундсан биш химээ өвөө нь тэр хоёрыг явуулсан юм сэнж. Уг нь бол болд наров хоёр сургуульд энэ жил орох ёстой жаалаг байлаа. Аав ээж нь аймаг цуудаг. Ийхүү хоёр жаал мод, төмөр, чулуугаар ухсаар байгаад гадсны ярал дөрөв. Зив эцэн тэрхүү гадсны яралоос юу гарч ирсэн гэж бодож байна? Үнэндээ бол ямар ч гадас тэнд байсан бэ? Харин онгоц юм уу? Пуужингийн агаар зүсэж явхад зориулсан хошуу газар доороос чухайж тэрэн шууд яг бөмбөгний толгой шиг их бие рүүгээ лав шигдсэн байв. Хүй балдаа, энэ чинь юу вэ? Гэж асуухад бол барилгын гагнуурын хий хийдэг сав юм болов уу? Тэгээд энэ чинь газар доор байх нь ямар учиртай вэ? Гэхэд дэлбэрдэг бөмбөг биш байгаа. Тэр хоёрыг энхүү бөмбөг мэт хачин зүйлийн оройг нэгэнд гаргаад маргаж байх хооронд хідэн хүүхэд үйлдэн ирэв. Та хоёр юу болоо маргасан бэ? Гэж бор царайтай хөөрхөн хар нүдтэй соёлмаа асав. Үүнийг хараач гэж норов хэрхэн хашин цагаан бусгасан хийгээд мэн хоёр төмөр гацыг ухаж явхаар ноцолцоо. Ийм гайхалтай юмтай таарлцнаа тайлбарлав. Цөмөрөө цааш ухаад үзээх үү? Нэрээ үнэс чинь ямар нэг сайхан бооны үнэр гараад байх шиг байна гэж соёлмаа хэллээ. Хүүхдүүд тэр дорол өө нэрээ тгий хүр золё. Хүрсэн зөөлхөн юм байна. Одоохон ухаад гаргаж ярихыг. Тгээд хэрв кисэр. Тэр дорол гэр гэрээсээ хүр завчирцгаалаа. Энэ жил 7-р анги төгссөн нам хайч ирлээ. Хүүхэд болохоор гайхамшигт нээлтийг хийх нээлтийг удирдах үүргийг тэр хүлээж хүүхдүүдийг дараалан зохион байгуулж эхлэв. Энэ гайхалтай зүйлийн тухайд сумын бүх хүүхэд сонсжээ. Хэрв тэр ажилд оролцохгүй юм бол хүүхэд гэсэн нэрээ алдна гэж бодсон ч юм уу. Бүгдэл мөнөөхөн газар руу гүйцгээ. Далантай ахин бяруу гэлж явсан наа. Орхин очив, очив. Даваагийн сэнсмээ гишүү үрч явснаа хаян одов. Баавын дилдэн юм угааж байснаа хаянгүү. Хайдвийн пэлдэн аргал түүж явснаа мартан харав. Эзэнвээ шигнүүд сумын хашаа дамжин цэрэг шин шиг хүч тамирын номер үзүүлж хариулахгүй тугал бараан нэргүр салаан туураа мөр гарган оодгонож гар. Хүүхэд гэдэг ийм л их ажилтай хүмүүс юмсанч. Ийхүү хүүхдийн цэцэрлэг барих хашааны дэргэд зүлгэн дээр олон хүүхэд бужигнаж зарим нь хөлөрч хороо болсон толгооноос нь уур савсхийг тэр даруй хайдугаа харлаа. Хайдугаа тэрүүхэн дор харгантын голд зусч байгаа юмсанч. Өнөөдөр дэлгүүрээс гурил авах санаатай эмгэнээсээ уут богц хоёр аваад ганзглаад өсөж явтал энэ олон хүүхдийг үзэж морьнийхон амийг өөрийн ирэхгүй татан зогсоож имэйл дээрээ үндийж харав. Анхандаа өвгөн юрдийнийг хүүхдийн хамтарсан ажил гарчдээ гэж бодтол тийм бус. Сумын бүр бүх хүүхэд ажлаа орхисноос ямаанууд дэлгүүрийн хашаанд барааны цаас дулгааж үнээ тугал нийлэн хідэн ишиг хаашаа дамжин гүлтгийг үзээд лавныг сониом болж бүх хүүхэд энд цугларсныг сайтар ойлгов. Хүй та нар юу иж байгаа хүүхдүүд вэ? Цаан чин ажил сууд боллоо химийн хайдугаан сүртэйгээр хашгирлаа. Тэгтэл хүүхдүүд дундаа зай гарган ахаа бид ийм хачин юм олоод гэж харуултанд хайдаг цочсон доо
Игээтэл ухаан алдсангүй. Үзвэл хизээч юм, хинч юм. Нуун болж орхсон аюултай муухай бөмбөг газраас цухын түүнийг ил гаргах гэж хүүхдүүд нүүр амаа шороо болгон ухаж байна. Ээ бүү үзэгд, ямар хонон хорон санаатайнч энэ бөмбөгийг энэ сумын төвд болсон юм билээ. Ямар ад болоход дэлбэрэлгүй үдээ хүрв. Хайша байцгаа, наадах чинь тесрэн дэлбэрэн сүйд болно. Ээ бурхан минь химийн хайтуугай хүүхдүүдийг бөмбөгнөөс хүүн зайлуулж, алхамж ойртож болохгүй. Энэ бөмбөг дэлбэрвэл таид байтугай, энэ сумын олон хүн өхөж үрэгдэн. Айлгүй маншнуудаа, явцгаа, явцгаа, харьцгаа, гэрээсээж бүү гарцгаа. Алив намхайчи ахамд нь байд, эднийг одоохон хүүн зайлуул. Тэгээд холоос харж бай, би цааш нь хилж дуулгалгүй болохгүй химийн. Мэрино ташуур өгч, сумын төврүү дахив. Үгүй мөн гайхалтай яа. Дэлбэрдэг бөмбөг байж гинэ. Тэгээд бас үзэмтэй жаврай хайрч байгаа юм шиг үнэртэйг нь яан гэж химийн хүүхдүүд гайхан бодсоор холдов.